Улсын Пүрэвдагс аймгийн Ангайнар баруун талаар золгон шүүдэг нээвэрсэн зөрчүүр боллоо. За, түүний ажил амьдрал, ураг удмын тухай энэхүү Самбуу арслан хэмээх ном Зүүн талаар золгоо шуудаг нээвэрсэн дүрсэндээ тодорхой өгүүлсэн юм байна. Энэ номыг бас худалдан авч сонирхон уншаарай гэж ингэж. Баруун талдаа мордлоо. За, мордон дээр чаргагүй чадaltaй тулгаан тойруулж шалгатлаа. Дотоодно. Ангай арслан За, Пүрэвдагс арслан баруун талдаа мордсон. Цуглаад мордоо түрээ дайрлаа. Мордоо тэнцэр болгоход тэр чигээр нь дүрж дайраад үхэнгүүцээлээ. Аймгийн арслан хангаа хавирлаа дотоодно. Баруун талдаа хавирсан чигээр тийжлэн тэнцээр алдахгүй л байна. Батар шухамдаа. Улсын Пүрэвдагс аймгийн Ангайнар баруун талаар шуудаг нээвэрсэн өрч барилдахаар боллоо. За, түрүү төр чөөг шуудаг нээвэрсэн төр чөөгөө баруун талдаа мордсон, тойруулж нэг шахалтаа татуудсан аймгийн арслан Анхангай. Дотуур хилдлээ. За. Өхийлдөөд нэг чиг тэнцвэр алдсангүй дээ сая Пүрэвдагс арслан. За, Улсын арслан Пүрэвдагс аймгийн арслан хангай нар нөрүүлжин барьцтай хүчтэй л байна. За, нэг дотор дотсон. За, улсын арслан Барьцандаа хүрлээд хоёр арслан, Улсын аймгийн хоёр арслан. Давхар шуудаг нээвэрсэн Пүрэвдагс арслан жоохон часрахаж татаж мордох нэг хийж бас магадгүй юм. Барьц дарлаа. Хаялцах барьцыг сонгож өрөлдөхөөр болох шивтэй. Аймгийн арслан Ангайгийн талаар хаялцах барьцыг сонгож өрөлдөхөөр болсон. Барьцыг нь л одоо хангалттай сайхан бариулах хэрэгтэй те. 2-ын 2 хөлийн цэц одоо дэрэгдэн байна. Сонгож байгаа, сонгуулж байгаа ч гэсэн одоо аргагүй сайхан барьцыг бариулаад одоо. Сонгож барилдахаар болсон. За, барилдаа. За, дотоод мордсон. Алсын зүүнийхээ барьцыг алдчихлаа аймгийн арслан Ангай. За, баруун талдаа айлж мушгах гээд. За, барьц дарлаа. Барилдаан эхэллээ. За, улсын арслан Пүрэвдагс хаялцах барьснаас ташаагаа хөндлөлдүүж тавиа шахаад явлаа. За, урагшаан жоохон хөнтөрч магадгүй те. Хөнтөрч байгаа буцаага дараар нэг хашаад мордчих вий дээ. За, түрээ дайрлаа. Шахаад төрлөө давлаа. Том биетэй хүн бол бас нэг голлоо түрээ дайрчхад тогтооход бол хэцүү л дээ. Увс аймгийн давсан Мари талдар спортын ороо тестер компани Монгол улсын арсан бүрвийн Пүрэвдагс аймгийн арсан Ангайгаар долоо давж Монгол улсын хүнсний манлай үйлдвэр 10 үндэс компани нэрэмжит улсын арсан цолтой богчуудад хүндэтгэл үзүүлэх үндэсний бүхийн барилдаанд түрүү үзүүр булаалтахаар шалгарч үлдлээ. За, өнгөрсөн 2015 оны улсын баяр наадмын үзүүр түрүүн шалгарч үлдсэн хоёр арслан өнөөдрийн барилдаанд мөн үзүүр түрүү булаалтахаар шалгарч үлдлээ. За, одоо үзүүр түрүүний барилдаан бол их сонирхолтой сайхан барилдаан болно байх. За, энэхүү Ус аймгийн давсан Мариа тохиолсон арслан бүрвийн Пүрэвдагс. Баруун талаар онцолгоо Даншуудагныхаа барьцаанд бол хүрлээ. За, баруун талдаа сугадаа бариад авлаа түрээ төхөөлөө. За, Пүрэвдагс арслангийн баруун гар жоохон зүүн гар барьцан муутай л яваад байна даа. Өөдөөс нь шуудагдаж барьдаггүй юм болов уу? Зүүн талдаа сугадаа баруун гар талаар давуулаа бариад зүүн талдаа мушиглаа. За, хөнтөрлөө. Яг өөрийнх нь хүчиндээ явсаар бол доор нь орчлоо доо Өрөндөгс Арслан. Ховд аймгийн Буянцан Мариат хөлийн цэргийн техник 130 дугаар анги зорчих тээврийн нэгтгэл компани Од группийн бүх улсын харьцаа горкийн ангай улсын арсан Бүрэн төгсөөр 6 давж Баянзүрх хайрхан уулын гишэг Улс аймгийн алдар цолтой очид 256 бүхийн 128 бүхийн барилдаанд өцөөр түрүү булаалтахаар шалгарч үлдлээ. За хоёр бүхийн барилдаан элэг санжигны барьцтай барилдаан үргэлжилж байна. За нэг хавсраад дотор талаас нь хавсраад Дутуу Хангай. За ордороо хөнтөрлөө Дутуу улсын гарсан сөрөө сугдаа бариад булаа улсын ярцах Хангай. Сугдаж мушиглаа. За ихэд задгай хамаагүй дайрч байна да. Баруун талдаа сугдаа бариад авсан барьцтай. Дахиад сугдлаа мушиглаа. Суллаад үлдэн шүү дээ Бүрэн төгс. Арслан бол за давуулаа бариад авлаа. Ер нь нэг удахгүй шийдмэг сайхан яваа барилдаж гэсэн бодолтой гарч ирсэн юм байна да. Харцаг Хангайгийн хувьд бол Тунсан хоёр бүхийн барилдаан барьц дарлаа. Улсын арсан Бүрэн төгс улсын ярсан Хангай хоёрын барилдаан Хангай ярьсан сая баруун талдаа суугдаж нэг хоёр ч удаа мушгих гээд нэгт тууцсан. За Бүрэн төгс арсан Хангай харцаг хоёрын барилдаан элэг өсөн жигний барьцтай барилдаан үргэлжилсээр явна. За Хангай харцаг бол бэлтгэл сургууль их сайтай байгаа. Солонгос улсад болсон Солонгосын серийн барилдаанаар бас түрүүлсэн. Дараа нь Өвөр Монгол улсын Шилийн гол аймагт болсон Алтан бүсийн барилдаанд бас түрүүлсэн. Монголын сумо бүхийн холбооны 25 жилийн хойсор болсон томоохон барилдаанд бас түрүүлсэн. Өнөөдрийн энэ ерөнхийлөгчийн цомын эзнээр бол хамгийн их одоо яригдсан бөхчүүд л бас хоорондоо таарч барилдаж байна да Бүрэн төгс. За энэ барилдаанд Улсын аварга Батсуурь улсын начин Анар хоёрын барилдаан өхөйлдлөө. За өхөйлдөө дарагшаа суулгачихлаа. Элэг бүсний барьсан гоё өхөйлдлөө. Ховд аймгийн Буянцан Мариат Зорчих тээврийн нэгтгэл компани Их Монгол сан Од группийн бүх улсын ярцаа горикийн Хангай улсын орсон бүрэн төгсөөр 5 давл 6 давлаа. 6 давж өсвөр төр булаалтахаар шалгарч үлдлээ. Монгол улсын харьцаа горикийн Хангай улсын арслан Баруун талдаа хөлөөрөө өхөйлдөө зүүн талдаа бол мортоод угсраа мэх болгож давсан. А ер нь сүүлийн үед бас энэ итгэх мэхийг бол их сайн хийж байна да. Сэрэх начин их зүрхий хийж байна. Хангай харцаг бас их сайн хийж байна. За өнгөрсөн жилийн За хоёр бүхийн барилдааныг удаашруулсан байдлаас харуулах гэж байна. Өхөйлдөд арагшаан суулгацсан байна. Монгол улсын уран барилдаанд харцаг. За Монгол улсын ярцлалны хүндэтгэлийн барилдааны тэргүүн байрын төлөө улсын арслан бүрэн төгс Монгол улсын харьцах Хангай нар шалгарч үлдсэн. За өмнөх харьцах залын хүндэтгэлийн барилдаанд бол Монгол улсын харьцах Бадарт түрүүлж улсын харьцах Дамдам бүрийн Бат-Эрдэнэ үүсвэрлэж байсан. За өнөөдөр тэгээ дахиад харьцах цолтон түрүүлэх үү Монгол улсын арслан цолтон түрүүлэх үү гэдэг. Ер нь бол улсын арслан цолтой бараг түрүүлээгүй юм шиг байна шүү дээ, тийм ээ. Тийм байна. Хончиг Дамбуу, Өсөх хоёр, Пүрвчөв, Дуу Бат хоёр гээ явахаар Бадарч байна. За 15 онд Бүрүү доог бол улсын начин цолтой түрүүлсэн. За яг ингээд дэвж явахдаа юм уу эсвэл дэвээд туг тойрж явахдаа тэр бөхчүүд бас нэг тийм сонь сонь ингээд хэлбэр харагддаг шүү дээ. Тийм. Ер нь бүгд л өөр өөр дандаа нэг тийм өөр юм харагдаж идэг байхгүй. Хангай бол ингээд тойроод дэвж явахдаа бол их амьсгалаа бас их авд юм биш үү те. Аваад ингээд гаргаад аваад их гаргаад ингээд тийм. За яг тэнцвэн юм байна. Хайн хагалт юм байна. 3 3. За Жамбүр ах бол ингээд дэвж явахдаа мөрлөгөө үлээгээл гүйгээд байдаг те. За Цэрэнбунцэг гарьд бол ингээд жигтэйхэн гараа сэгсрээл ингэж байгаа энэ тэр харагддаг. Туг тойрох байдал ч гэсэн бас их өөр өөр стилүүд байдаг шүү. Шал өөр байдаг. За хоёр бүхийн барилдааныг бол бас шуудганы барьцанд хүрэхгүй л шийдэгдэх байх та гэж юм таамаглаж шүү. Хүмүүсийн маань одоо гаргасан шаардлагыг Монголын үндэсний бөхийн холбоо хүлээж аваад тийм зөвшилцөл. За тэр нөгөө хавраа ирж штэ. Хүрсэн байлаа гэдгийг бас одоо ард түмэн үзэгчид одоо бөхчүүддээ бас мэдээлье. Түрүүн бас Гончиг дамгард ярьсан. Магалж байхдаа одоо зөвшилцөл төрөөд ийм шийдвэр төрсөн шүү гэд. За баруун гарын За баруун гарын элэг бүсний хавраа бол ер нь за тэр хараа. За Хангай их хурдан саллаа. За Хангай тулдаа тогтсон болохоос биш тэгээд бас түрүү орсон мэх шүү те. Орсон орсон. Ижил төрсөн намын нийслэл президент Вандан зэрэг ингээ авирцсан юм байна, тийм ээ. За, шоог бол одоо мэдээж бүрэн төгс арслан түрүүлж сонгох хэрэгтэй. Нөгөө эрэмбэрний илүү учраас. За, зүүн давхар шүүдэгний барьцтай золгож байгаа юм байна. За, хоёулаа баруун талтай. Хоёулаа баруун улсууд. Тэгээ харин зүүнийг одоо хэн зүүнийг бол бүрэн төгс арсланаас гарсан тийм байх тий. Бүрэн төгс арслан чинь өөрөө эсрэг талаараа золгоод толгой зөрүүлж халаад сугадаад одоо дараагийн барьцаанд шилжээд явдаг учраас түрүүлж сонгосон байх гэж таамаглаж байна. За, сугадсан даа Ангаай. За, хална бүрэн төгс арслан баруун гар. За, халсан. Хоёр бүхийн барьц бол задарсан. Дараагийн барьцанд За, хэлэг бол шилжинэ. За, тэр Бат-Өлзийд хийгдсэн шахитаач бол арай худлаа. Зүгээр эргээд бол шахитаатай бас эрхийг үгүйсгэхгүй Ангаягаас. За, тэр за хэлэлцэндээ яг л татлаа тий. За, Ховд аймгийн Муянцам харьяат Монгол улсын харцаг Хангай харцаг цолныхоо хүндэтгэлийн барилдаанд анх удаагаа түрүүлж Монгол улсын арслан бүрэн төгс үзүүр байна. За, бүрэн төгс арслан ингээд энэ намрын улиралд хоёр дахь удаагаа Ховдын харцгууд дунд үзүүрлж байна. За, энэ улирлын анхны түрүүгээ авч байна Хангай харцаг, тийм ээ. Түрүү чадаагүй 19-20 оны улирлын бүрэн төгс арслан. За, эндээс шахаа татсан да. Яг байран дээр өөр дөрөө татаад баруун дан золгооноос шахаа татсан. Яг араа тэр шахаа татсан. За, барьцч халсангүй шууд очлаа, тийм ээ. За, ингээд Gym International вебсайт компани нэрэмжит улсын харцаг цолтой бөхчүүдийн хүндэтгэл үзүүлэх барилдаанд улсын харцаг Хангай түрүүлж улсын арслан бүрэн төгс үзүүрлээ. За, тэгээ энэ барилдаанд амжилттай барилдсан бүх бөхчүүдэд бас баяр хүргэе. Монгол бөхөө шимтэж үздэг Монголынхаа ард түмэнд бас нэг сар гарангийн хугацаанд бас бөхийн барилдаан бол Монголын үндэсний бөхийн өргөөнд бол ер нь байхгүй юм байна. Сар шинийн барилдаан бол одоо бас болвол Буянтахад болох байх, тийм ээ. Тий, яаж магадгүй. Одоо энэ олон улсад үүсээд байгаа нөхцөл байдалтай холбоотойгоор. За, яг тэгээ цөвөн цаг хурдан алга болж сар шинийн барилдаан маань болоосой л гэж одоо бүгд залбирч байна. Тэгээд бүх хайртай үзэгчид маань сар шинийнхээ барилдааныг хүлээж байгаа байх, тийм ээ. За, тооны харьцаа бол 3-4 байгаа гэсэндээ. Аварга харцгаа хоёрын. За, ер нь тэгэл олон барилдсан доо ер нь. За, энэ бол заалны барилдаан дээр нар илүү түрүүлсэн. За, Хангай түрүү юм биш үү? Бүрэн төгс аварга 3. За, ер нь 10 илүү түрүүлцгээсэн заалны барилдаанд бол түрүүлсэн. Хоёулаа олон түрүүлсэн. За, бүрэн төгс аварга бол улсын арслан болсноос хойш түрүүлж эхэлсэн. За, Хангай аймгийн арслан түрүүлж чадлаа. Үгүй баха, үзүүрлсэн санагдаад тавьчлаа. Тийм, цагаан сарын барилдаанд зөрлж ирсэн, тийм ээ. Улсын харцаг болоод бол олон түрүүлсэн. Нэг хаварч Бүрэн төгс аварга аймгийн начин золтой шөвгөрөөд исэн байхаа дунд шөвг мөн. Тий, их шөвгөрөөч орж ижсэн улсын аймгийн золтны барилдаанд бол. Батлан хамгаалах их сургуулийн бүрэн төгс гээл намар бүхий өргөнд гарч ирж исэн шүү. Нэг тийм хөх зодог шуудагтай тийм том хөх зодог улаан шуудагтай. Тийм бөхтөрдүү юм шиг тийм их том залуу харагдаж идэг гэсэн шүү. Тэгээ бас үзэгчд мэддэг л юм байна да, тийм ээ. Удахгүй энэ бас их мундаг том бөх болно л гэж ярьдаг байсан. Тухайн үед одоо би бол хараад одоо яг олон төр залуучууд дотроос ч одоо яг ялгадаг л байсан. Тэгээд одоо харж байгаад үзэгчд мундаг л хараатай байсан байна да. За, дан шуудагны барьцтай эхэлсэн Хангай харцаг толгой зөрүүлээд дарсан бүрэн төгс аварга сугадаад нөмөрсөн явчлаа да, аварга ард нь гараад үлдсэн урагшин дөрөв дараад Монгол Улсын аварга бүрэн төгс түрүүлж улсын харцаг Хангай үзүүрлээ. За, Хантайширын хоёр томойд Монгол улсын хоёр аваргатай үлдэж үзүүр байна Хангай харцаг 15 жилийнх нь үзүүрлээд яг 5 жилийн дараа 20 жилийн дүүгтэйгээр Увс аймгийн Давс сумын харьяат Монгол улсын аварга бүрэн төгстэй үлдэж үзүүр байна. За, бүрэн төгс аварга энэ намрын улирлын анхны түрүү. За, өөрийнхөө карьерт бол бас 14 5 дахь түрүү болж байгаа хаа. За, аварга цолтой анхныхаа түрүүг Монгол бөхийн өргөөнд авч байна. За, аварга гарцгаа хоёр баруун талаараа дан Худгалаа. За, энэ ч мундаг орсон дараа сайхан орсон доо. За. Тэрийг дахимаар нь орчлоо. Жоохон доошлуул яах юм бол. За явчлаа. Холын цэнхэр Ховд нутгаас Арслан зодтон төрлөө Ховд нутаг. За, Овд аймгийн Буянт сумын Харьяат, Говь-Алтай аймгийн Жаргалан сумын уугуул Монгол улсын харьцаг оргихын ангай улсын аварга бүрвийн мөрөн төгсөөр 9 давж Монгол улсын Арслан золны боллыг биелүүллээ. За, аргагүй нэг наадамчин түмэн болон ангай харьцахыг энэ наадмын энэ даваанд нэг гарч ирнэ дээ гэж их л сүүлийн хэдэн жил бол тогтмол харж байсан. Тэгээд тэр хүлээлтийг тайлж, тэр цангааг тайлж Ардын дүрийн их баяр наадмынхаа 9 хөлт цагаан тугийг 9-тэй тойрч байна. За, дахиад ч нэг тойрох боломж байгаа даа ангай харцаг. Сайхан тайван байна. Ерөөсөө тэр сэтгэл хөдлөл догдлолыг бол үнэхээр сайхан дарж байна. За, 91 4 5 давж байгаа бөгшгөл одоо ерөөсөө тэр нэг түрүүлэхдээ л бэлтгэгдсэн бөгшгөл байна даа сэтгэл зүйн баруун залгаан дээрээс за шууд очиод хийчихсэн юм байна шүү дээ. Шууд ерөөсөө л За тэгэл нэгээд дэгээ болгочих гол тий. Аварга сайн тогтсон л доо. За малтардгийн даваан дээр л тэгэл мэхний эхлэл, мэхний өрнөл, төгсгөл гээд үнэхээр төгс байлаа. За, зүүн золгоод ханган аварга татаад мордлоо. За, мордоод явсан доо. За, бас нэг шийдсэн мэхийг хийлээ дээ аварга Ангай. За, харин нэг огцом тэсэрч мордоо. За, хойшоо нэг 3 4 алхаа тогтоочлоо. За, дахиад нэг 5 6 алхаа алсан бол унгааж. За, улсын баяр наадмаар хутгаад 10 гаруй хойш нь алхуулаад унгаасан бол саяны барилдаан дээр одоо бас ингээд нэг мордоод бас нэг хойш нь 10 гаруй алхаад. За, 1 2 3, за нэг 3 4 жижигхэн алхсан юм байна. За, бүрэн төгс аварга. За, 2016 онд улсын арслан бүрэн төгс. За, бүрэн төгс аваргын хувьд бол одоо 2015, 2016 онуудад хоёр бас үзүүрлэж байсан юм байна. 2006 оны улс том хөрсний барилдаанд амжилттай барилдан түрүүлж байсан. За, бүрэн төгс аварга шуудангийн давхар өсөд татаад мордоод явсан, мордон дээр нь хөмөрсөн. За, нэг хөмрөө тогтчиж байна хангай аварга. За, барьцаадарлаа. За, хэн хэнээс нь л нь хүч авсан барилдаан гарч байна да. За, хангай аваргач одоо дараалсан хоёр хүнд барилдааны хийж аргагүй л бас бэлтгэл сургуультай бол маш сайн чимба харуулсан юм байна. За, тэр нэг мордоо арай эрт мордоотой явсан бол яах байсан юм бол доо. Амжилттай сайхан барилдан 2011 оны улс том хөрсний барилдаанд улсын За, харин хангай аваргын хувьд бол ер нь хоёр гар атгахад бол жоохон хэцүү л байх шиг байна. Ер нь шуудагны барьцаа бол бараг шууд тавьчхаад байна. За, харин тэгээд одоо бүрэн төгс аваргын өөрийнх нь мэхэн дээр л одоо бас нэг хариулт мэх хийж. За, араар мордлоо мэхэн гүцээлээ. За, ингээд их эзэн богд Чингис хааны мэндэлсний 860 жилийн ой Монгол бахархлын өдөр анги дугаар үндсэн хуулийн батлаж бүгд найрамдах улсыг тунхагласны 98 жилийн ой зориулсан улс ангийн алдар солтой хүчит 256 бүхийн барилдаанд Увс аймгийн Давс сумын Ариат онцгой байдлын ерөнхий газрын аврагч техник биеийн тэвэр спортын хорооны өөх Монгол улсын аварга бүрвийн бүрэн төгс 8 даван түрүүлж Ховд аймгийн Буянт сумын Ариат, Говь-Алтай аймгийн Жаргалан сумын угуул аврагч спортын хорооны өөх Монгол улсын отхон аварга оргихын ангай 8 даван үзүүрлээ. За, бүрэн төгс аваргын хувьд ингээд энэ барилдаанд 2 түрүүлж 2 үзүүртэй болж байна. 10 жилийн өмнө 2012 оны барилдаанд улсын арслан цолтой барилдаа түрүүлж байсан бол 2022 оны барилдаанд улсын аварга цолтойгоор барилдан ийнхүү түрүүлж байна. За, ингээд улсын төсний өдрийн орон барилдаанд аварга цолтой түүхэндээ 19 дахь удаагаа 19 дахь дөрөв хүртэж байгаа юм байна. За, харин ангаа аварга бол яалчгүй ядарсан байна л да. Харин ямар ч эсэргүүцэл үзүүлэхэд бол нэлээн хүндрэлтэй болцсон харагдаж байна. За, ингээд хангай аваргын дараалсан даваа 30-д хүрээ тасалдаж байна. За, ингээд аварга цолтой анхны унаагаа мөн авч байна. За, ингээд аварга цолтой хүндээ бас анхны унаагаа хүртэж байна. За, ингээд медаль хүртэл тамирч. Түрүүн үзүүрд шүүгэрсэн бөхчүүдийн шагналын гардуулж баяр хүргэхэд бэлэн болсон байна. За шуудангийн сайхан татаа түрээ хөөжөөжөө. За нэг өөрөө хутгуулаад хөөж ирсэн. За нэг өөрөө давлаа. Яа яа. За өөрөө нэг ингэж хутгуулж хөөгдөөд нэг бүрэн даварга өвдөг хариулж ирсэн. За өнөөдөр шуудангийн сайхан татах төрж хөөсөрөн байгаа. За нэлээд одоо аварга бол авчлаа сайхан. За тэгэхээр нөмөр шүүсээр байгаа давлаа аварга бүрэн төгс. Дөрөв барилдааны эхнээс нэг барилдааны санаачилгыг авч барилдаад ирсэн. За хоёр аваргын барилдаа бас сайхан боллоо.